Гишүүдээ баярлалаа. Энэ хууль бол бас нэгэн хилцүүлэг хийжээч үндэсний зөвшөлтийн зарчмаар одоо батлагдах ёстой хууль юм байна. Зүгээр яагаад энэ хуулийг өргөн барихгүй жаахан цаг хугацаа алдчихваа гэдэг бас нэгэн юм шүүмжлэл байгаа маа. За энийг бол би бас нэгэн ажил хэрэгчээр хүлээж авах энэ шүүмжлэлийг. Ер нь тодорхой нэг хуулийг сайн бүрэн бүтэн ийм төгс хууль гэж хизээч байхгүй. А гэлээ гэхдээ энэ хуулийг бас үнэхээр гүйцээн боловсруулах ийм хэрэгцээ шаардлага өнөдр байсан. Өнөөдөр Монгол улсад байгаа ядуурл, ажилгүйдл, нийгмийн тэгш бус байдал өнөөдөр энэ боловсролоос угшилтаа гэж байна. Боловсролоос угшилтаа. Өнөөдөр Монголд байгаа боловсролын тогтолцоо бол цөөнхийн боловсрол буюу элит боловсрол. Хин мөнгөтэй өнөөдөр хүүхдтэй илүү боловсрол олгодог ийм л элит боловсролын тогтолцоо байна. Тэгэхээр Монголын үр хүүхэд бүхэн өнөөдөр чанартай хүртээмжтэй ийм боловсрол авах энэ боломжуудыг бид нар бий болгох хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр энэ хуулийн хилцүүлэг дээр бид нар одоо энэ Монголын боловсролын салбарын үндсийн үндэс болсон мэрэгжлийн үндэсний шатлсан бүтц гэдгийн ач холбогдлыг бид нар нэгдүгээр ойлгомаар байна гэшүүдээ. Ойлгомаар. Энэ дээрээ үндэслэж бид нар боловсролынхаа тогтолцоо, боловсролын тогтолцоонд үүссэн энэ гажуудлуудыг арилгах хэрэгтэй гэж ойлгож байна. Тийм учраас цаашдаа бид нар энэ боловсролын удирдлагын тогтолцоо нь оновчтой, улс төрөөс хараатус мэрит зарчимд суурилсан энэ тогтолцоог бий болгох. Одоо өнөөдөр энэ ковидын үе монголчуудад маш том боломж олгож байгаа. Ямар боломж олгож байгаа нөхөр захим шилжилт хийх нь боломжийг олгож байгаа. Боловсролын салбарт өнөөдөр хоцрогдлоо арилгах, боловсролын тэгш хүртээмжтэй үйлчлэгийг өгөх хамгийн том боломж бол энэ захим шилжилт гэж харж байгаа. Цаашдаа бид нар ерөөсөө энэ хүүхдүүдийнхэн хүүхэд бүрийн сургалгын агц дэвшлийг үнэлдэг, энэ дээр үнэлж үндэссэн багшийн сургуулийн санхүүжилтүүд хүүхдүүдийн хувьсах санхүүжилтийн тогтолцоонд шилжих ийм зайлшгүй шаардлагууд өнөдр үүссэн байна. Тийм учраас Монгол улс өнөөдөр ямар нэгэн гадны хөтөлбөрийн нэрээр биш, өнөөдөр яг Монголынхаа хөрсөн дээр болсон Монгол хүүхдийн нас, оюуны чадвах, авьяас сонирхол нийцсэн ийм л хөтөлбөрүүдийг бид нар хөрсөн дээрээ буулгаж, ийм л боловсролын чанарын тогтолцоог өнөөдөр Монголдо бий болгох ийм шинжилтүүдийг хийх л одоо өөрчлөлтүүдийг, иргэцэн өөрчлөлтүүдийг хийх шаардлага гарсан учраас тодорхой ажлын одоо 8 одоо ажлын хэсэг гаргаж 3 сарын хугацаанд ажиллаж ингээд энэ үндсэн дээр бол энэ ажлын хэсгээс гарсан зөвлөмжийн үндсэн дээр бид нар боловсролынхаа ерөнхий хуулийг одоо гүйцээн боловсруулж өргөн барьж байгаа шүү. Тэгээд энэ зунжанга, энэ намаржанга, энэ хилцүүлэг одоо явах ийм боломжууд нь өнөөдөр байгаа гэдэг нь бас тавханд дайлаа. Ингээд гүшүүдтэй их баярлаа. Очин бүтэн ондром гүшүү.